Энэ удаагийнхаа бичлэгээр 2019 онд нээлттэй хийсэн өмнөд Солонгосын Инэдэм аймшиг төрлийн Skint of Ghost киног товчлон ярьж өгөхөөр сонглоо. Өмнөд Солонгосын Бусан хотын Хингэдэ арлын орон сууцанд болсон сүүлийн үеийн үйл явдлууд үнэхээр аймшигтай байсан юм. Тэр өдөр хамгаалалтын ажилтан Пак коридорт эргүүл хийж байтал 302 дугаар байрнаас хачирхалтай чимээ сонсогдох нь тэр. Сонирхол нь төрсөн тэрээр илүү анхааралтай сонсохоор хан руу ойртон очиход гинэт сүнс хан нэвтлэн гарч ирээд Пакийг ухаангүй болгодог. Энэ үед залуухан бүсгүй гэртээ эрэхтэй хамгаалалтын ажилтан Пакийг газарт унсан байхыг олж харна. Тэр айсандаа тусламж гуйхаар 302 дугаар байр руу гүйн ортол дотн харьцаанд орох гэж буй хосууд дээр яваад орчихдог. Хин хин нь эвгүй байдалд орсон ч хүний ам аврах нь илүү чухал. Сунтайк түүнийг аврахыг хичээсэн ч нэмэр болсонгүй. Тимээс Хэсу Пакад хиймэл амсгаа хийснээр азар тэр сэргэж түргэн тусламж ирэн түүнийг авч явлаа. Маргааш нь барилгыг нураах гэж байгаа тул нүүлгэн шилжүүлэх шаардлагатай үлдсэн оршин суугчдыг тоолох үүрэг хүлээсэн Сөөхийн дарга 302 дахь тоотын хосуудаас гадна 402 тоотын жиюг их бүсгүй нүгээгүү ба олон хоног харагдаагүй болохыг анзаарснаа хэлнэ. Тиймээс Сөөхийн дарга нөхцөл байдлыг шалгахаар дээшээ гарч хаалганых нь бариулыг таттал дарга 50 байхыг хичээн Жиюныг байраа яралтай суллах ёстойг мэдэгдлээ. Гэтэл Жиюн тоосон шинжгүй нүүхгүй гэдгээ хэлэхэд байрны дарга түүнийг гарч ирэхийг хүснэ. Хариуд нь Жиюн түүнийг ороотер гэсэн тул дарга зөвшөөрч дотогшоо ордог. Гэтэл байрны дарга сандран айсан байдалтайгаар байрнаас гүйж гарч ирэхэд Сунтайк болон Хэсу нар түүнийг гайхан харсаар. Дараа нь цагдаа нар Цөөхийн даргын дуудлагын дагуу ирж тэд бодохдоо түрээслэгчдийг ятгаж гаргах энгийн л нэг дуудлага байх гэж бодож байж. Тэгээд тэд Жиюны гэрт орох гэтэл орон нутгийн цагдаа нараа Жиюныг нүүлгэж чадаагүй тул тусгай ажиллагааны багийг илгээнэ. Тэгээд тусгай ажиллагааны баг дотогшоо ороход улмаар цагдаагийн дараага 402 дугаар тоотод байгаа эмхтэн асуудлыг хэрхэн яаж шийдэх дээр ярилцдаг. Түүний доод албан тушаалтнууд нь өөр ямар ч сонголт үлдээгүй тул бусаанаас домогт бөөг дуудахыг санал болгоно. Гэтэл дарга нь одоо цаг үед хүмүүс ийм мухар сүсэгт итгэсээр байгаад гайхаж хэлэх үггүй болж бухимддаг. Дараа нь ажилтнууд гомгийн газарт бөөтэй уулзаж байхад бөө орон сууцанд ямар нэгэн зүйл байгааг хэлж тэр нь Хэсуд хорогдсон байгааг илчилнэ. Тэрээр зольдон сүнсэнд Хэсугийн биенээс гарч ирэхийг тушааж түүний духан дээр сахиус нааж тарин уншсан ч анхны оролдлогоороо бүтэлгүйтдэг. Тэгээд бөө 402 тоот руу очиж хаалганд нь сахиуснаан байшинг бүхэлд нь битүмжилж байгаа бололтой харагдана. Дараа нь тэд дотогшоо орж Жиюныг хөдөлгөөнгүй байхыг олж хараад эцэст нь түүний жинхэнэ дүр төрхийг олж мэддэг. Тэр вайнны дэргэд нас барж цогцсон ялзарсан байлаа. Тэгээд тэд цогцсон дээр хамгаалалтын сахиус наах гэж оролдохдоо бэрхшээлтэй тулгарлаа. Эцэст нь бөө өөрийн чадвараа ашиглан сахиусаа цогцсонд наач чадсан ч Жиюны сүнс гарч ирэн нэг хүнийг ирэх хүртэл энэ байрыг орхиж явахгүй гэж хэлнэ. Улмаар сүнс уурлахад байр бүхэлдээ чичирч
галт огооны хэрэгслүүд агаарт хөөрснөөр бүү туслах хоёрыг айдаст автууллаа. Дараагийн мөчөд тэд ийм байдалтай эмлэхт хэвтэн. Тэгэд бөө дохой зангаагаар 402 тоотын бүсгүй хэн нэгнийг хүлээж байгаа. Хэрвээ түн дээр хэнийгэн ирэх юм бол надад хэлээрэ. Тэр хүнд аюул нүүрлэж магадгүй гэж хэлхийг нь шавин орчуулж тайлбарладаг. Энэ хүн бол Живны найз залуу Донсук. Чинэлэг бас царайлаг нэгэн. Тэр барилгыг битүүмжилсний карад Хэсүүгийн хоолны газарт орж ирдэг. Гэтэл Хэсүү залуухан царайлаг залуу карад царай нь тэр дороо улайхад Донсук гайхна. Ер нь бол Сунтайк эмлэгт хэвтснээс хойш Хэсүү баг зэрэг ганцаардаад байсан юм. Тиймээс тэр Донсукад сэтэн хайсаар. Гэвч Донсук найзыгаа 402 тотод амьдрдаг гэдгийг хэлхийг сонсоод Хэсүү гайхаж сандарсан байдалтайгаар Живныг одоо хүртэл хэн нэгнийг хүлээж байгаа бололтой байрандаа амьдарсаар л байгаа. Орон сууцанд тэр л ганцаараа үлдсэн талар хэлдэг. Үүнийг сонсоод Донсук яаран орон сууц руу очиод Живнтэй уулзсан ч Донсук шүнийг хэцүүхэн өнгөрөөнө. Маргааш өглөө Донсук өглөөний цай авахаар доош буухад Хэсүү түүний нүүр хөхөрч шархатсан байгааг анзаардаг. Тиймээс тэр Живныг сүнс болсон гэдгийг илчлэхээр шийднэ. Хачирхалтай нь Донсук тэгтлээ гайхсангүй. Харин ч тэрээр Живнтэй хамт байхдаа огтхон ч айхгүй байгаа бололтой харагдана. Удалгүй Сунтайк эмнэлгээс гарахаар бэлдэж байтал бөө түүнийг түр саатуулж эхнэрч нь сүүлийн үед онцгой тачаалалтай болсон уу гэж асуудаг. Үүнийг сонсоод Сунтайк бөөг тулгамдаад байгаа зовлонг нь шууд хараад мэдсэнд биширнэ. Учир нь эхнэрийнх нь тачаал хэт нэмэгдсэн болохоор Сунтайкийн хувьд дотн харьцаанд орох нь бараг л зовлон болсон байж. Тэгээд бөө эхнэрийнх нь энэ их тачаалыг сүнстэй холбон тайлбарлаж тэр хоёр гараа нийлүүлэн залбирна. Энэ хооронд цагдаагийн газар Хэсүүгээс илгээмж хүлээн авлаа. 402 тоот руу шууд очиж хоноод ачаа тээшээ авалгүй үлдээсэн царайлаг залуугийн эд зүйл гэсэн байв. Цагдаа нар чимдаан дотроос Донсукийн үнэнлэхийг олоод түүнийг өнгөрсөн 7 хоногт машины ослоор нас барсныг мэдээд гайхаж цочирдоно. Эндээс дүгнэхэд Донсук Живн хоёр хоёулаа сүнс гэдэг нь тодорхой болдог. Эцсийн эцэст энэ хорвоогийн хамгийн том зовлон бол үхлээр хагацх явдал билээ. Донсук Америкт ирээд удаагүй байхдаа машины осолд орсон байна. Сүнс нь биеэсээ гарахдаа өөрийгөө нас барахыг харжээ. Донсук юу болоод байгааг мэдэхгүй, учраа олохгүй байж байтал Америкийн тамийн элч түүн дээр ирээд авч явах ёстой хүмүүсийнхээ тоог гүйцэлдүүлэхийн тулд түүнийг авч явах хүсэлтэй байлаа. Харин Донсук эсэргүүцэж хэрвээ явах ёстой юм бол Солонгосынхоо тамийн элчтэй явна гэж өөрийнхөө зүтгэн. Тэгэд тэр Америкийн тамийн элчийг дараа нь Солонгос руу нисч буй онгоцны далавчанд зүүгдэн зүгтаасан байна. Хайртай бүсгүнхээ байгаа газар руу буцах нь түүний эцсийн хүсэл байж. Харин Живны тухайд түүнд гэрлэх санал тавьсан орой архичин мөрөтэй тоглоомчин гэмт хэрэг үлддэг түүний хойд эцэг Живнээс мөнгө нэхэхээр ирсэн байна. Улмаар Живн татгалцахад хойд эцэг нь уура гаргаж улмаар тэд хоорондоо тэмцэлдэх үед хойд эцэг нь тагтнаас оноож газар дээрээ нас баржээ. Харин Живны хувьд харамсалтайгаар хутгалуулсны улмаас Вайнны дэргэд нас барсан байна. Тухайн үед Донсук гадаа нь хаалгыг нь догшиж байсан ч хүчээр онгойлгож ороогүй юм. Хэрвээ тэр тухайн үед эвдэж орсон бол Живн амьд гарах боломж байсан ч бүх зүйл хэтрхий оройтсан байлаа. Эцэст нь залуу хосууд чин сэтгэлээсээ гэм бурууга хүлээж бибинийхөө өмнө харамсан тэврэлдэж хамтдаа уйлдаг. Тэдний туулсан энэ харамсалтай түүх Америк Солонгос тамийн элч нарын өрөвдөх сэтгэлийг хөдөлгөж нулимс цээлэг нүүлнэ. Гэхдээ байж байгаарэ. Үйл явдал үүгээр дуусахгүй. Бөө нэр хүндээ аврахын тулд шин зүйлс бэлдэж 402 дугаар өрөөнд буцаж ирээд Живны сүнстэй нүүр тулхад бэлэн боллоо. Тэрээр түн рүү нэг аяга дахианы цус цацгад Живны сүнсэн биенээс утаа савсалзана. Энэ үед Донсук гарч ирэн бөөгийн хоолойг боохот Солонгос тамийн элч Донсукийг зогсоож
Жиюуны цаг бараг л дуусч байгааг тайлбарладаг. Одоо л явуулахгүй бол тэр удахгүй деваачанд очих боломжоо алдах болно гэж хэлнэ. Яг тэр мөчөд бөө хосуудыг хамтдаа деваачанд очих боломжийг олгох шийдлийг санал болгож, улмаар сүнснүүдэд сэтгэл хөдлөгөм хурмын зан үйл хийж өгдөг. Эцэст нь бөө болон цагдаагийнхан оршин суугчид сүнснүүдийн хурмыг ёс төгөлдөр гүйцэтгэснээр тэд бүгд солилцож инкснэр хосууд тэнгэрт очин деваачанд дараагийн амьдралаа эхлүүлж байгаагаар кино төгсдөг.